Энэ тендерийн хуулийн дээр хит багийн үнийн саналаар орж ирсэн компаниудыг ер нь яаж зохицуулахар болсон юм бэ? Хит баг үнийн саналаар орж ирсэн одоо тэр нэг айл Азийн хөгжлийн банкны 2 4 дугаар багц дээр орж ирснээс болоод одоо хит баг үнийн санал биш хамгийн үнэтэй хэрэгжиж байгаа хоёр хэсэг нь болж хувирах гээд байна л да. Яг энэ бол олон улсын төсөл. Гэхдээ худалдаа хөдөлгөөний хуулийн дээр бол ингэж одоо зохицуулалтыг нэр нь сайн хийж өгөхгүй бол маш бага үнийн дүнгээр орж ирээд хийж чадахгүй гүрийг суужгаад төсөв нэмүүлээд ингээл одоо бүр хамгийн үнэтэйгээр л дуустдаг ийм буруу жишг рүү явчихад байгаа. Тэгээ одоо тухайн үед бол хамгийн бага үнийн саналтаагаар орж ирсэн тэр нэг айл нь аваад тэгээ одоо 4 жилийн дараа юу болж хөрж байгаа вэ гэхээр нөгөө төсөвт өртгөөс нь бодит ажлын гүйцэтгэлийнх нь үнэн өндөр болсон учраас орж ирэх хүн байхгүй, туслан гүйцэтгчээр орж ирэх хүн байхгүй, компани нь ажиллаа хийдгүү. Энэ байдлаас бол одоо ингээд удчихад байгаа байхгүй. Тэгэхээр энийг яаж зохицуулж байгаа? Нэгдүгээрт. Хоёрдугаарт энэ тендерийн гүйцэтгэлийн баталгааг бууруулах чинь одоо зөв юм уу та? Тухайн үед бол одоо энэ 2 4 дугаар багцыг авсан айлын баталгааг бол тендерийн баталгааг 10% тавиад 5% байсан юм 10% тавиад байхад л одоо ингээд бүтэлгүй байдал руу орчиж байгаа байхгүй. Бууруулчаар одоо баахан бие чаднауд л орж ирэх бах та. Энэ дээр нэг хариулт өгөөч. 3 дугаарт энэ чанарын баталгааны асуудал байгаа. Амжилттай яваад дууссан Аз хөгжлийн банкны 1 3 5 дугаар багцын ажлын чанарын баталгаа нь 1 жил. А гэтэл улсын комисс хүлээж аваагүй байгаа зам чанарын баталгааных нь хугацаа нь дууссан. 1 жилийн баталгаатай байхгүй. Тэгээ одоо энэ 1 3 5 дугаар багц буюу 100 км энэ замын баталгаа нь одоо дууссан гэсэн үг. Зам нь улсын комисс хүлээж аваагүй байгаа. Тэгэхээр энийг та бүхэн ер нь наад хуулийн дээр яаж зохицуулсан юм? Дөрөвдүгээрт одоо 1 м куб одоо уулын цулыг тэр газар дээр 110,000-аар одоо төсвөлсөн байсныг нь тухайн үедээ их сайн дүн гэжсэн чи одоо 13,000 болсон гэд компани ордолдож өгөхгүй. Аргаа ядаа зэвсэгтвчний жанжин штабыг оруулж байгаа байхгүй. Тэгэхээр энэ үнийн өсөлтийн асуудал бас энэ бүтээн байгуулалтын ажлыг их гацаах юм аа. Ялангуяа бид нэр энэ импортоос хамааралтай энэ бүтээн байгуулалтын бараа материал, тоног төхөөрөмжөөс их хамааралтай байдаг хүмүүсийн хувьд энэ үнийн өсөлтийг энэ хуулиндаа яаж зохицуулсан юм бэ гэв. Энэ дөрвөн чиглэлээр л одоо асууя. Хариулт авмаар байна. За баярлалаа. За 83 Сангийн яамны худалдаа хөшлөгийн бодлого хэлцээний дараа батцуул дамжин нэм гүшүүний асуултанд хариулъя. За, нэгдүгээрт нь бол энэ дархны зам дээр бол Азийн хөгжлийн банкны худалдаа хөшлөгийн журмаар явсан. Тэгээд төрийн болон орон нутгийн өмчийн өрөнгөөр бараа ажилт үйлчлэх худалдаа авах хуулийн 22 заасны дагуу олон улсын гэрээнд өөрөөр заасан бол тухайн олон улсын гэрээнд нэг залтыг нь мөрднө гэсний дагуу сонгогчлолтын Азийн хөгжлийн банкны худалдаа хөшлөгийн журмын дагуу зохион байгуулсан. За, хоёрт нь хит баг үнийн асуудал дээр бол одоохондоо одоо энэ нэмэлт өөрчлөлт бол үзэл баримтлалын хүрээнд боловсруулсан байгаа. А шинжилсэн найруулга дээр бол бид нэр хэд баг үнийн хэрвээ өгөх юм бол энэс татгалздаг зохицуултыг нь шинээр тусгасан байгаа. За хоёр одоо бол хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хуулийн хүрээнд бол хэд баг үнэтэй гэдэг асуудлаар бол альва тендерээс нь татгалзах боломжгүй ийм зохицуулт байгаа. Гэхдээ энэний өмнө бол нөгөө үнийн ярихаас өмнө бид нэр тендерийн баримтчих заасан бусад хууль тогтоомжид нийцэж байгаа хэсгийг нь хянж үзсэн. Тендерүүдээс баг үнэтэйг нь сонгодог ийм зохицуултын дагуу тендер шалгаруулалт явуулж байгаа. Хоёрдугаарт нь гүйцэтгэлийн баталгааны хувь хэмжээг нь бууруулж байгаа асуудал нь бол яг одоо энэ хуулийн үзэл баримтлалыг батлах үед энэ шин сэргэлтийн бодлогыг дэмжих хүрээнд аж ахуйн нэгжүүдийн санхүүгийн үйл ажиллагаанд дэмжлэг болох үүднээс нэгэн он дамжин хэрэгжиж байгаа төсөл арга хэмжээнүүдийн тухайн онд хэрэгжих санхүүд ажлынх нь гүйцэтгэлийн хувь хэмжээтэй нь уялдуулаад гүйцэтгэлийн баталгаа гаргахгүй болвол энэ эдийн засгийн хүндрэлтэй цаг үед бол маш их хэмжээний мөнгийг нь арилжааны банкнд байршуулж байгаа санал гомдлыг бол яж ах хэрэглэгчнээс ихээр гаргасан учраас энийг нь эргэж хараад хуулийн төсөлтөд нэмэлтээр оруулж ирээд тусгасан байгаа. Энэ бол чанарын баталгаатай бол тустай асуудал. Энэ бол гэрээ гүйцэтгэх үеийн гэрээний үргэ хууль болон гэрээн заасны дагуу гүйцэтгэхэд баталгаажуулж байгаа санхүүгийн харилцаа юм байна. А чанарын баталгаа бол гэрээгээ дуусгаад хүлээлгэж өгсөний дараа гаргаж байгаа баталгаа бөгөөд нийт гэрээний үнийн дүнгийн
5-10 хувиар нь бол хуулийн дагуу зохицуулж байгаа. За одоо энэ хуулийн нэмэлт өөрчлөлт бол чанарын баталгаатай холбоотой зохицуулалт бол ороагүй болно. За үнийн өсөлттэй холбоотой асуудал бол энэ гэрээний хэрэгжилтийн үед одоо гэрээнд хэрхэн заснасаа л хамаарах юм. Одоо төрийн болон орон нутгийн өмчийн өрөнгөөр бараа ажиллаж судалт авах тухай хуулийн дээр одоо энэ гэрээний харилцаа бол иргэний хуулиар зохицуулна гэж заасан мэт. Тэгээд гэрээний заасны дагуу бол энэ нь зохицуулагдаад явна гэсэн. За зочд танилцуулын улсын хурлын гишүүн Батцөхийн Саран чимгийн урилгаар Баянзүрх дүүргийн 5 дахь орооны иргэдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүхэнд улсын хурлын гишүүдийн өмнөөс ирүүлэх сайн сайхан урт нотаа насхийг хүсэж байна. За одоо гишүүд асуулт асууж хариулт авсан.